Хай контентчдоо та бүхэндээ хүргэдэг нөгөө нэг хайрцаг онгойлгодог чиблэг тийм ээ. За тэгээд шинэ event гарч ирсэн юм байна. Хэдүүлгийн харж байгаачлан хэдүүлээ одоо Tag the W гэдэг энийг. За надтай хамт бол бас төг ях байж байгаа. За энэ ч Ruby, Wild Lotus, Sapphire, Rare, bla гэд мэдээж аимшиг юмнууд унах төлөвтэй. Тэгэхээр төг яхын хувьд бол ер нь жоохон юу тийм ээ? Төвшөө. Батл. Screen өгч өгөх. Би сая screen өгсөн юм да. За. Одоо хайрцагны тулаан тал руугаа хүн тийм ээ? Та ч одоо. Тийм шүү дээ. Ер нь battle ыг л сонирхож байгаа юм. Би ч одоо ерөнхий бас сайн байна уу? Зүгээр угаар агшаах. Би ч одоо л ерөнхий юу шүү дээ. Онгойлголт. Чи ерөөсөө задлж ашиг хүсдэг бол. Таны чи юу юм Честер юм уу? Ер нь бол тийм. Ингэчих юм бол за 10,000-аар усах юм байна. Гэхдээ яг хөө бас хамгийн гол нь 10,000-аар задлахаар юу байгаа харъя та. Ruby Wild тэ Sapphire Wild Lily. 5-ыг 10,000-аар юм уу тэ? Тий, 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 тий. Тэгвэл наас бараг 30,000-ыг аваад гараад За, за 30,000 go guys. 30,000 байна бүгд хамтдаа. За нэг royal spin. Ямар ч байсан Wild Lotus унах бас магадaltaй. Гэсэн чи хамгийн хөгийн нөгдөг байхгүй. За яах вэ бас нэг 2000-ын ашигтай тийм ээ. Одоо ерөөсөө энүүгээрээ дахиад балбаа явчих тийм үү? Эндээс ууг нь ингээл тас тас 2 3 буухад бол зүгээр уучлаарай үстэй. Reach. Тэгэлгүй байдаг юм. За яг түрүүний 2000-а буцаага авчиж байгаа юм байна. Тий. Ерөнхий. Наа чи battle байна уу? Ер нь байгаа. Пүү гэдэг шээстэй. Bayonet Ruby шүү дээ. Ари battle аа нэг сонирхолтой. Ой. Battle уу, battle. Өө. Хандаж наадах 3-аар нь юу яа да? 3-аар нь Честертэй. Арай олон байгаа шүү. 3-аар ч тэ олигтой юм хусдгүй юм да. За тэр. Гурваар бол ерөнхий ингээ сүртгэл хөвш орж ирээд байгаа. Үнэ үнэ. Би бол ерөөсөө аль ч шаарц гинээс ингээл гэж 40,000-тай байсан ууг нь. Одоо ингээл 40,000-тай шүү дээ. Яасан. Одоо 53,000, 13,000 ашиг шааж байгаа юм л та. За одоо ер нь тэгэл Ruby л өгмөр. Эй, Wild Lotus өгс. Wild Lotus. 56,000 гэдэг чи юу 16,000 ашигтай. Ууг нь бол одоо ингэсгээ болчмоор байгаа. Санаа нь бол. Тийм ээ. Бол нэг 50% ашиг хийгээд яваад байна. Өө. За яах вэ? Ашигтай ашигтай. Тэд нар би танаа юунуудтай чинь таарад. Өмгөөлөгч нартай чи. Ааха. Ч та. Буян бэлтгийг чи харсан шүү дээ. Буйнаа нэмдэ. Манай төрийн армийнхын гуйлагчдаар нь дуудал явж байгаа. Мусан гуйлагчингууд яв гэсэн би. Тэ хөөж азаа үзэж үлээ. 27,000 ашигтай. Үгүй энэ л ханга өстэй. Одоо энэ ч нэг Ruby, let's go. Let's go Wild Lotus. Ай ай Sapphire өгч байна. Гэхдээ энд энд наа чинь юу энд энд тэр хамгийн гол нь тэр Wild Lily гээд би өстө харж байгаагүй skin шүү дээ. Энэ амар үнэтэй шүү дээ. Тийм биш. За last. Last. Battle би өстө нэг battle сонирхдаггүй хог байгаа юм да харж гэж. Хайрцаг үзүүлтэй. Ай ай ай. Честер дэд. Хямдхнууд ер нь тэгээд хүнийг ер нь бол зайлуулдаг гэж би одоо харддаг шүү дээ. За, одоо энэ ингээд ингээд 500. За. Ruby skeleton тэнч Face 4. Хот. За, яах вэ гэж гээд 30 мянган ашиг хийс одоо ханчт юм уу? За, яг энд нэг юм байт. Одоо энд нэг юм оноо цуглуулчихдаг юм. Тэгээ нэг ийшээ ороод бүгдийг тавиад маа гэд. Cashback юм уу да одоо? Үу, iForce. 1100 доллар. Ингэснээр Point оор хазаа үзээд байна шүү дээ, тий. Тэглгүй яах вэ? 31 мянган ашиг хийгээд гараад ирж идэг. Тийм ба? Баярлалаа, контентчид.